Тус цаагуур төвн хөдөлмөрийн зах зээлд хөл тавьж байгаа залуучуудын ялангуяа дөнгөж сургууль төгсөв. Ажлын туршлага бага залуучуудыг төвчлөхөд чиглэсэн хөдөлмөр эрхлэлтийн хид хідэн шинэлэг үйлчилгээ арга хэрэгслийг нэвтрүүлэх юм а. Манай одоо залуучууд энэ төвдөр ирснээр өөрсдөө одоо шууд эндээс суралцаж мөн одоо нээлттэй офс дээр ирээд интернеттэй холбогдоод энэ залуучуудын төвийн ажилтнуудтай холбогдоод одоо CV-гээ яаж бичих вэ? Мөн одоо цаашдаа хөдөлмөрийн гараагаа яаж эхлэх вэ? Хөдөлмөр эхлэлтийн төлөвлөгөөг яаж боловсруулах вэ? Өөрийгөө яаж хурцлж ажил одоо хурдан олоход бусдаас дэмжлэг авах хэрэгтэй. Энэ бүх одоо үйл ажиллагааг энэ төвөөс авах боломжтой болно. Энэ төв маань зөвхөн суралцах төдийгүй бас хөдөлмөр халамж үйлчилгээний газар эхлэлтийн одоо мэрэгчлэлтэн ажилтнууд энэ одоо ангилагдсан залуучуудын маань тус тусад нь одоо ангилаад тэдэнд одоо тохирох шаардлагатай хөдөлмөр эрхлэлтийн үйлчлэгийг нь үзүүлэх юм. Дүнчлэн залуучууд хоорондын хамтын ажиллагааг дэмжих зорилгоор бүлгийн модуль сургалтыг нийт 4-7 хоногийн хугацаатай хэрэгжүүлэх бөгөөд энэ явцад ажил хайх залуу өөрийгөө илүү танин мэдэх, ажил олгогчтой холбоо тогтоох, ажлын ярилцлаганд амжилттай орох ур чадвар чадамжаа хөгжүүлэх боломжтой болно. Зарим хөгжлийн агентлагаас одоо санхүүжүүлэгдээд 9421 аймгийн төвшөнд залуучуудын хөдөлмөр эрхлэлтийн үйлчлэгээний загвар төвүүдийг одоо байгуулж байгаа. Өнөөдөр Сквадр дүүрэгт нээлттэй хийж байна. За энэ төвөөр 15-34 насны зорилттой одоо залуучууд маань нээлттэй үйлчлүүлэх юм төв нээгдэж байна. За энд маань дөнгөж сургуулаа төгссөн бөгөөд одоо ажил идэвхтэй хайж байгаа залуучууд маань одоо энд үйлчлүүлээд ажлын байран дээр зуршлахдах юм боломж бүрдэж байгаа. За мөн одоо ганцаарчлсан зөвлөгөө өгөх нээлттэй офис одоо бүлгийн сургалц зохион байгуулах хэлбрээр одоо хөдөлмөр эрхлэлтийн шинэлэг үйлчлэгийг нэвтрүүлэхээр одоо ийм төв байгуулагдчихад одоо би туйлын их баяртай байна. Тэгээд Сквадр дүүргийн залуучуудаа энэ төвөр одоо байнга одоо ирж үйлчлүүлээрэ гэж бас хүсэх байна. Шинэлэг үйлчилгээний зорилттой бүлэг бол 15-34 насны залуучууд бөгөөд үүнд мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв, коллеж, ихтэй сургуулийн оюутан залуус хамрагдах боломжтой юм аа.